Out өрөмний хошуу. Та бид шурупыг цуглах гэж ийнхүү бүтэлгүйтдэг. Тэгвэл одоо Speed Out өрөмний хошуу танд туслана. Шурупыг төвөггүйхэн сугална. Өмнө нь шурупны толгой элэгдсэнээс болоод сугалж авч чаддаггүй байсан бол одоо харин элэгдсэн толгой нь асуудал биш. Speed Out хошууг өрөмөндөө хийгээд ажиллуул. Шурупыг хялбархан гэгчин сугалах болно. Цэцхэн, хасах, нэмэх, бөөрөнхий гээд бүхий л хэлбэрт толгой бүхий шүрүпэнд Speed Out хошуу тохирно. Ахуйн хэрэглээний хуучирсан элэгдсэн эд зүйлийн шүрүпийг сугалж солих ажилд Speed Out өрөмний хошуу зайлшгүй хэрэгтэй. Элэгдсэн толгойгүй болсон шүрүпийг яаж авна гэж Speed Out нь хоёр талтай ба нарийн шавх талаар нь эхэлж өрөмдөнө. Дараа нь нөгөө талаар нь өрөмдөхөд л хангалттай. Шигдсэн толгойгүй шүрүп асуудалгүй гарч ирэх болно. Эд зүйлс техникийн шүрүпийг хялбар тайл. Speed Out өрөмний хошуу нь хайрцагандаа дөрвөн төрөл. Жижигээс том хүртэл хэмжээтэй тул ямар ч шүрүпэнд асуудалгүй тохирно. Speed Out-ыг хэрэглэн ажиллагааг хялбар болгоорой. Speed Out өрөмний хошуу.